Тэг ерөөсөө би бол одоо нөгөө хөдлөх тусмал хүний бие сайжирдаг. Би энэ жил гэхэд хүнсний ногоо тариад зунжингаал хөдөлсөн. Тэгээ та одоо ногоо тарьж болж байгаа юм уу болиоч гэжсэн. Би гүйгүй макса прогоо уугаад ногоогоо тариад сая ногоогоо хураагаад одоо гээд хэвээрээ цоглог хэвээрээ явчихна. За намайг Батмөнхийн Шийтэрзүн гэдгээ би 65 настай. Одоо энэ Макси прог ууснаар би маш би эрүүл болж түрүүнд нь би үе солиулах заалтай, нурууны яс ургалттай, хөлөндөө яс ургасан, тэгээд үеийн шингэн байхгүй болсон. Одоо ингээд явж чаддаггүй юм байсан. Тэгээд энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд бүтэн жил хэрэглэчээд эрүүл мэндийн эмнэлэгт шинжилгээ өгөхөд бүх цусны шинжилгээ, шээсний шинжилгээ, үеийн үе солиулах шаардлага байхгүй гэж намайг хэлсэн. Тэгээ энэ бүтээгдэхүүнийг би одоо өргөжлүүлээ хэрэглээд маш сайн байгаа. Тэгээ өөр хүүхэд ач хүч нартай хүртэл хэрэглүүлдэг. Хүүхдүүдийн өсөлт хоригдлолтод хүртэл маш сайн. Тэгээд энэ чинь цаашдаа одоо гэр орон бүх ах トゥ төрөлсүүдөө хэрэгжилж байгаарай. Чи юу хэрэглээд ийм сайхан болсон бэ гээд манай найз нөхөд асуудаг. Би энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд ийм зэрэгтэй байна гэв. Ингээд амьтан хүн танилцуулаад бүгд найз нөхдөөрөө хэрэглэдэг. Тэгээ энэний хүчинд би одоо эрүүл сарвал цоглог явнаа. Тэгээ та бүхэн ч гэсэн бас хэрэгжилж энэ бүтээгдэхүүнийг амьдралдаа хэрэгжиж хэрэгжүүлээрэ. Манай одоо охин гэхэд юуны зүрхний титэм судасны хагалгаанд ороод бөглөрөлтэй байсан. Одоо нь хоёр бас хоёр жил шуугаад одоо сайхан болж. Тэр охин бол одоо ижээ на параагаас явуулал гэж байсыгээ дуусчлаа гэдээ авдаг. Тийм болчиход байна.